Killing, got it bumping. Чамайг байхгүй бол боломжтой амрах надад хэцүү. Өглөө болчих юм бол өнөө тэгэл хэцүү. Өрөө шинэ охиныг тоохгүй өнөө хэзээ сэхгүй. Үеийнхэн амьтан шүү дээ чамайг хэзээ ч гээгүй. Над руу залхан чиний найзууд өнөө унсан авахгүй. Чиний төлөө өнөө түүнийг хэзээ ч унахгүй. Үргэлж урагшаа дайрна өнөө хэзээ зогсож чадахгүй. Чиний хувцсыг тайлан нэг гэрэл хэзээ ч унтрахгүй. Залхан чиний найзууд өнөө унсан авахгүй. Чиний л хажууд байвал сэтгэл санаа хангахгүй. Чамаас өөр охины хажууд байвал ер нь тайван унтахгүй. Би чам руу өрөөдөө би шам руу чи одон дотор чамтай хэсээ маргааш танаа байрны гадаа ганцаараа би хүлээн зогссон. Санаа авахын надаас асан чи бид хоёрыг ихэвчлэн гэж яагаад гэвэл ганцхан янзар байдлаараа хоёулаа ижил. Хоёулаа ижил. Зөвхөн чамтай. Хоёулаа ижил. Killing, got it bumping. Чамайг байхгүй бол боломжтой амрах надад хэцүү. Өглөө болчих юм бол өнөө тэгэл хэцүү. Өрөө шинэ охиныг тоохгүй өнөө хэзээ сэхгүй. Үеийнхэн амьтан шүү дээ чамайг хэзээ ч гээгүй. Над руу залхан чиний найзууд өнөө усан авахгүй. Чиний төлөө өнөө түүнийг хэзээ ч унахгүй. Үргэлж урагшаа дайрна өнөө хэзээ зогсож чадахгүй. Чиний хувцсыг тайлан нэг гэрэл хэзээ ч унтрахгүй. Чиний төлөө орой гарнаа. Би чамаас өөр хүнийг орхиод явнаа. Би чамайг дахиад даруулж чадахгүй нэ. Тийм болохоор одоо чиний хажууд байна. Үргэлж хамт. Өглөө өрөө насаар илжиж өчигдрөөс би үгээ цээжлэн учиргүйдээ би цэнэж уулын өнгөс миний цээжин эцэг эх минь надаас асуун чамайг манай бирүүдээ гэж яагаад гэвэл гадан дотн байдлаараа хоёулаа ижил..